За сайн байцгаана уу найз нараа. Яруу найрагч хуланг тагнуулын хэрэгээр баримтчилсан гэж Facebook-ээс сошиалор сонслоо л доо. Тэгээд саналаа хэлье гэж бодлоо. Хулан яруу найрагчийн тагнуул хийдэг гэж юу байх вдэ? Монгол Улсын ерөнхийлөгчийн шашны бодлогын зөвлөх гээд нэг цөөхөн эдэн сараар ажилласан юм шиг байна лээ. За тэр асуудлаар одоо тагнуул хийнэ гэж хаанч байх уу? За тэгээд хулангийн мэддэг тийм нууц бичиг баримт гэж юу байх уу? Хулан одоо тийм эрх мэдлэлтэй тагнуулын ч юм уу одоо өндөр албан тушаалтан биш штэ. Тэр хүн юу мэддээ? Ер нь хулан тагнуулдаа юу тагнуулдээ? Би өөр гайхаад байгаа. Монгол улсад яг ямар нууц байгаад байгаа? Ямар нууц байгаад байгаа? Хүн харж болохгүй, мэдэж болохгүй, тагнуулдаж болохгүй. Амар том тим ямар нууц байдیں۔ Монгол улсад. Тэр нууц нь тэгэл хулан гэдэг хүн мэдчихээр тим амархан юм байдیں۔ Хулан чинь ямар ч албан тушаалтай хүн биш шүү дээ. Тэ? Шашны бодлогын зөвлөх гэдэг чинь одоо тийм өндөр албан тушаалтан нууц баримт бичигт хүрдэг юм биш шүү дээ. Тэгэхэр хулан гэдэг хүнийг сурлмаар байна. Хүнийг хилмигдүүлж болохгүй шүү. Өмнө нь бас нэг хүнийг тагнуулцсан хэрэгээр барьсан. Би тэрэн дээр ч гэсэн бас саналаа хилчлээсэн. Зүгээр нэг жирийн иргэн. Тэр хүн юу тагнуулдаж, юу олж мэддیں۔ Нэгдүгээрт. Хоёрдугаарт Монгол улсад яг ямар нууц байгаад байгаа? Ямар тийм одоо бүр одоо улс орн мэдэж болохгүй аймаар мундаг тийм нууц манад байгаад байгаа юм бэ? Юу байгаад байгаа? Монгол яг ямар тийм одоо улс юм бэ? Улсны улс шүү дээ. Өөрсдийг нь хэлдгээр. Ямар юмнийхэн тагнуул байдیں۔ Тэр хүүтэн дайны үеийн тэр нэг юм чинь өнгөрцөн шүү дээ. Одоо тийм дайн байлдаан энэ тэр одоо мэдхгүй Орос Украйн хоёрын байлдааны нэг стоцвол Орсын хувьд бол том алдаа болсон гэж байгаа. Тийм дайн байлдаан болоод байх юм байхгүй шүү дээ. Тэр тусмаа Монгол улсад ямар ч зэр зевсэг нууц юм байхгүй шүү дээ. Энэ тагнуулынхан айгүй буруу ажиллаж байна. Та нар тэр офшорчтой тагн заа юу? Офшорчт гэдэг одоо офшорын бүсэд маш их мөнгө нууцсан хүмүүс байгаа. Тэд нарыгэ тагн заа юу? Монголын мөнгийг нууга гаргацсан хулгайч л өөрчтэй тагн. За, оптек гэрээгээд Монголын баялагийг үнгүүдүүлээд тэгээд одоо оптек гэрээгээд нууцын зэрэглэлд хадгалцсан тэр одоо гэрээ мэрээ тэрнтэй холбоотой юмнуудаа хүмүүсээ тагн чагна. За, дээр нэмээд эдийн засгийн алуурчид гэдэг нэг юмнууд байдгийг. Тэд нарыг тагн чагна заа юу? Монгол улсын томхон одоо бүтээн байгуулалт, усан цахилгаан станц, за тэгэл дээр нэмээд атомын цахилгаан станц энэ төргээл нэг Монголд хэрэгтэй юм хийх гэхээр л баахан хүмүүс гараад ирдэг байхгүй юу? Зүгээр эсэргүүцэл тэрч болохгүй, энэч болохгүй гээл. Тэгэл ян зүрийн одоо юм гаргаал тийм одоо таван нүдтэй тэдэн одоо хөлтөө ийм хонь хур тэн төрлөө өхлөө гээл ингээд байдаг. Тийм хүмүүсээ яг юу хийгээд байгааг нь чагнаж тагнаж улс орны нийгэм эдийн засагт гай учруулах гэдэг юм уу? Тэрийг тагна. Монгол улсад одоо гадаадын ямар одоо цагаачд орж ирээд ямар бизнес хийгээд яагаад одоо Монголын мөнгө төгрөгийг зөөгөөд Монгол октод хүүхнүүдтэй яаж заваарж ийн? Тэрийг тагна заа юу? Түүнээс ш одоо ингээд нэг яруу найрагч хулан гэх мэт ийм хүмүүсийг барьж авч хориод хилмигдүүлээд байх юм байхгүй шүү. Монгол улс тийм их нууцтай, тийм мундаг, тийм одоо технологитой, тийм их одоо зэр зевсэгтэй, стратеги ач холбогдолтой баян ийм улс биш шүү. Энд ч одоо 21-р зуунд бүх юмыг сансраас хардаг болчихсон Монголын бүх хүнийг тоолж байгаа баг нарийн ариул. Тий. Монголд одоо тийм их эдийн засгийн улс төрийн тийм нууц мууц юмнууд байхгүй шүү хөөе. Хүн хилмигдүүлэхэ болиороо. Тагнуулынхан та нар юм хийхгүй байгаа шүү. Та нар тэр авилгач та, хулгайч та, офшорч та, Монголын эдийн засгийн алуурч та,
оптек гэрээний эздүүдэл таган чаган заа юу. Жирийн ард иргэдийг таган чагнаж тэгж бүр хэлмэгдүүлж барьж хордог. Эн чинь болоод арай хитэрж юм шүү те. Эн чинь 37 юм уу хаашаа юм те. Яг юу тагнаад юу илрүүлсэн тэр үн чинь юу хилцсэн. Тагнуул гэдэг чинь бүр нэг одоо Монголын одоо ёстой тэр нууцыг мэддэг хүмүүсээс дамжуулж нууцыг авдаг. Тим хүмүүсийг л хилдэг байхгүй юу да. Тим эрх мэдэлтэй хүмүүсийг хилдэг байхгүй юу. Тим юмд хүрч чаддаг хүмүүсийг хилдэг байхгүй юу. Тэгээ дээр нэмээ тэр улсын нууцтай байх ёстой шүү. Монголд нууц юм гэвэл офшорд байгаа. Нууц юм гэвэл оптекч нь л байгаа шүү. Нууц юм гэвэл эдийн засгийн алуурчид том төсөл хөтөлбөрийг нураадаг гадны хөл болсон тийм нэг хідэн эдийн засгийн алуурчид байгаа шүү. Тэднийг л одоо таган чаган тэр хулангаа суллаа хөөрхийн амтныг бас арай зовоож юм шүү те. Ястаа нэг манай тагнуулчид гэж нэг те. Буруу юма хийж юм шүү та нар. Арай хитэрж юм те. Монголчуудаа давлгаалаараа энийг цааш нь түгээгээр ер нь ингэж ард түмнээ даралж ин барьж авч хорж худлаа ингэдгээ болох хэрэгтэй шүү. Жинхэн тэр офшорт нуусан мөнгөтэй хүмүүсийг илрүүлээч та нар тэгвэл тийм л юм хий заа юу. Түүнээс Монголд нууц байхгүй би мэдэж гээ. Тэ. Юу нууд юм бид нарт? Юу байгаа юм? Бүх юм өгчөөд тэ. Бүх юм чин гадны иргэдийн өмч болцсон заа юу. Тэгээ бүх банк манк бүх том бизнес чинь гадны юм болцсон. Бүх лиценз чинь гадныхны юм болцсон. Ой. Одоо бид нарт нуугаад хаагаад байх юм байхгүй. Бид нар чаддаг юм байхгүй, мэддэг юм байхгүй. Хоёр том гүрэнд дардуулсан ийм л улс байгаа шүү. За хулангаа судлаараа. За баяртай. Манайхан шэйр хийгээрэй, давлгаалаараа. Зари хитэрж гинэ.